За өчигдөр бас утган дээр гол санаагаа хэлсэн. Тэгээ ер нь хөдөөд бол өмнө болж байгаагүй юм цод болж байгаа. Жишээлх юм бол 66 оны дунд 80 оны дунд нтер бол нэлээд орой болж исэн застай дороо одоо өвстэй байсан. Энэ жил бол намраараа байжгаад анхны зас 10 сарын 4-нд маш хэмжээгээр ороод тэгээд дулаараад тэр зас мөстөөд ингээ 10-д гаргаад дахиж тийм хэмжээний зас орсороод ингээд мөс зас гэсэн нөхцөл байдал үүсчлээ. Тийм учраас энэс гарах гарцуул одоо бид нарт байна гэж ингэж харж байгаа. Ягаад гэвэл хаврын одоо гинтийн шуургуул гинтийнх л байдаг хэдэн зуун мянгаар наваа явчихдаг. Одоо бол мал тархтай байна, тэрхтэй байна. Энэ одоо байгаа үед нь бол засгийн газар ихтгэл өгч хүмүүсийг одоо хэрэглээнд оруулах, нядлагаанд оруулах асуудлыг шууд өөрсдийнхөө амар өөрсдийнхөө одоо юугаар засгийн газрын нэрийн өмнөөс хилээчээ гэж энэ зүйлийг хэлж байгаа. За дээр нь хөдөөд нядлагаанд оруулсан малыг одоо сүудэр газар галгар том галгар уутаар одоо бүтээх, өөр хөдөөлөхгүй байх, муудуулахгүй байх. Ингээд байгалийн хөрөгчөөр одоо 4 сар хүртэл авж явж байгаа хооронд засгийн газар одоо экспортлно одоо дахин боловсруулна уу, хагас боловсруулна уу? Энийг л одоо ард түмэнд үнийн унахгүй хэрэгтэй. Ийм боломжууд одоо засгийн газарт байгаа. Ягаад тэгэхээр 20 онд цагийн жил байсан. Та бүхэн ямаагаас хамнаагүй байхад нь дансанд нь мөнгө нь хийгээдсэн. Ноолрын үүн 60-70 мянгаар тогтцож байхад засгийн газар ойр ойрхон мэдэгдэл хийгээд дансанд нь 100 мянгаар хийгээдсэн. Тэгвэл энэ жил яг ядарч байхад нь зүдэрч байхад нь энэ нөхцөл байдлыг махны үнийг унахгүйгээр бид нар төдөөс доош унахгүй гэдэг одоо зарлах хэрэгтэй. Тэгжээж ард иргэд хавар одоо болтол баахан үүс тэжээлэр хамаг мөнгөө шавхаж, хамаг хүч хөдөлмөрөө шавхаж шавхацгаад тэгээд хамгийн сүүлийн өдөр тэр малыг устгаж тэмэн дээр яман дээр янганы гар зэгдэг шиг ингэ зардал гаргахаас өмнө одоо нядлагаанд оруулж нөөцөнд оруулах хэрэгтэй. За хоёрдугаар зүйл нөөцөнд махвалдна гэж ярьдаг болох хэрэгтэй. Ер нь одоо махны үнийг чөлөөлөх хэрэгтэй. Өнөөдрийн энэ Улаанбаатар хотын утаага төгжрөл, стресс, энэ одоо төвлөрүүлэл юунаас болж ийнө гэхээр хөдөөгийн бодлого, мал аж ахуйн бодлогыг махны үнийг барьсантай шууд холбоотой. Өнөөдөр хилийн цаана килограмм мах 36 мянган төгрөг байна. Түүнээс ч илүү үнэтэй байна. Та бүхэн дарга сайд нар бол өдний чигнээс үшиг онгоцоор авчаад 9 мянган төгрөгөөр авж байгаа. Хуруун чигнээс үшиг. Тэгсэн мөртлөө аврын гавсраг зууны одоо айгам халуун өвлжөө хаваржаа отор нүүдлгээд хүн одоо хамаг хөнсөлт хөдөлмөр шингэсэн махыг үн барьж үн чөлөөлөхгүйгээр ингэж одоо хүний хөдөлмөрийг шунгадаг болох. Хэрвээ хөдөөгийн ард иргэд байчих юм бол Улаанбаатарын хүмүүсийн амьдралын чанар, аймагт байгаа хүмүүсийн амьдралын чанар, суманд байгаа хүмүүсийн амьдралын чанар яг ижил төвшөнд ирэх юм бол өнөөдрийн төгжрөл чи аянда байхгүй болно. Тэр автобусны хулгай байхгүй болно. Метро ярихгүй болно. Энэ зүйлийг хэлэх гэсэн юм. За гурав дахь зүйл нь бол хөдөө төлш 5000 6000 хүрээ явчлаа. Энэ мөстөд зодон дээр өвлжөндөө бууж амжихгүй байна. Ийм учраас асуунгууц өнөө маргааш шиг хамгийн байдлаар ирж байгаа одоо хэмжээнээсээ их ирж байгаа гэдэг ямар нэгэн тайлбар хэрэггүй байна. Хөдөө тэр төлшийг А2 бензиныг зүгээр одоо ихний ээлжинд үн ярихгүйгээр ядаж За Батцур гүшүүн асуулт асуулаа. За Жомлын Ганбаатар сайд хариулна. За баярлалаа. За би бас ард иргэдтэй хандаад бас уулуурхай амны одоо төр шатхан хариуцж байгаа сайдын хувьд бол нэг зүйл хэлий ирнэ. Нийлүүлэлт бол хэвэн байна. Тийм учраас маргааш нөгөөдөр одоо бүр шатхан бүр үнтэй болчих болоо. Эсвэл бүр одоо ингээд хомсдолд орчих болоо гэдэг байдлаар одоо энэ одоо юу гэдгийг үнтэй зарж байгаа одоо тэр одоо буруу гараар гэдэг юм уу бөөний үнээр зарж байгаа энэ асуудлыг дэмжихгүй байхыг бас одоо анхаарач. Нийлүүлэлт бол хэвийн байгааг одоо тоо баримт одоо өөрөө одоо уул уурхайн яамнаас гаргаж байгаа тоо биш шүү дээ. Энэ тоо баримт одоо гайлын мэдээгээр нийлүүлэлт бол юм байна. Тийм тийм.
тиймээ тий ойлгож байгаа. Тэгэхээр би Батсуур гишүүнээд хариулт өгье. Тэгэхээр биднэрт бол үүсэж байгаа гол хүндрэл бол уул уурхаан салбарын өсөлт байгаа. Саяхан одоо 15 юу 19 18 онд 1 тэрбум долларын нүүрс гаргая гэд ярьдаг байсан юм байли. Батсуур гишүүнээ 1 тэрбум долларын нүүрс гаргая гэд одоо. Би тэр бичлэгүүдийг зөндөө харсан л. Өнөөдөр 9.6 одоо тэрбум долларын нүүрс экспортлж байгаа. Уул уурхаан салбарын өсөлт өөрөө мэдээж энэ одоо төрийн одоо данхаасан байдал бол өндөр байгаа л да. Би энэ дээр шүүмжлэлтэй хандж байгаа. Гэхдээ уул уурхаан одоо салбар өсөлт бол одоо зөв бодлого явуулсны үндсэн дээр маш их хэмжээгээр өссөн. Энэтэй бол нэг маргаад авахгүй байх гэж бодож байна. Энэ хэрэглээг бид бас одоо хангахын төлөө ажиллаж байна. Гэхдээ сая бол тавигдсан одоо Оросын холбооны улсын дээр дотоод асуудалтай холбоотой хориг бол Монгол тавигвал энэ бол дэлхийн нийтэд тавигдсан зүйл байгаа. Тэс одоо маш хурдан хугацаанд гарсан. Гэтэ тэр одоо хүндрэлээс бид одоо 21 оныгийн тэр хүндрэлээс гарах гээл одоо энэ олон асуудал давхцсан учраас одоо энийг давх гээл явж байгаа. За ойрын үед бол одоо бүгдэмд хятадард улсын тэгээд энэ одоо дахин дахиад яг энэ асуудлыг шийдэгдэхэд ирэхлээр хөдөө орон нутгийн ангамж бол сайжирчих баха. Байна. Одоо байхаа биш одоо байна. Гэтэ аж ахуй нэгжүүдээрээ дамжуулдаг. Та бас сая одоо үгэндээ хэллээ. Одоо ганибал гişүнч хэллээ, цогт төрөл гişүнч хэллээ. Одоо ямар нийгэмд байгаа вэ бид? Тэгэхээр хувийн хөвшлийн аж ахуй нэгжүүдэд л дамжуулж одоо энэ төр шатхууны асуудал одоо явж байгаа. Энэ хувийн хөвшлүүдэд дэмжих бодлого л барьж байгаа төр. Түүнээс сажуугаар нь ороод төр өөрөө импортлон өөрөө одоо бүх цэгүүдэд хүргэнэ гэж яваагүй байгаа. Аж ахуй нэгжүүдийн энэ одоо асуудлыг л тэгдэг л одоо дэмжих ийм бодлого л үргэлжлүүлэл явж байгаа. Тэгэхээр уул уурхаан салбарын хэрэглээ бүр хэд дахин өндөр болсон байна л та. Тоо баримтыг одоо өөрөө хараад та бүхэн өөрөө хараад уншиж байгаа бах. 30 мянган тонн шатхуун хамгийн максимумда сардаа хэрэглэдэг байсан бол өнөөдөр хэдхэн уурхаан нийл 50 мянган тонн шатхуун сардаа хэрэглэдэг болсон. Тэгээд бид бол энийг нэг талаараа сайн тооч гэсэн нөгөө талаараа бол одоо үнэхээр эдийн засгт үнэхээр мундаг дэвшилттэй тооч гэсэн нөгөө талдаа бол одоо хэрэглээ энэ хэмжээгээр өссөн. Оросын холбооны улсаас нийлүүлдэг шатгунаа л нийлүүлээд байгаа. Уу та нарт бид нар өгдөг юм аа өгж штэ гэдэг. Бид бол дотоод хэрэглээ бол энэ хэмжээгээр өссөн байна. Энд одоо бэлтгэлтэй байсны үндсэн дээр одоо хоргийг бас бодвол бүр одоо тасалчихгүй гарсан. Гэтэ одоо энэ үүсэж байгаа шокноос одоо бид ойрын хугацаанд гарахаар бүх талаас нь ажиллаж байна. За би төрөүний гишүүдийн асуултанд талахтаа бол тодорхой хэлсэн. Аж ахуйн асуудлаар л хандж байгаа. Түүнээс үүш одоо нэг зүгээр нэг төрийн одоо нэг цагаан гартан шиг нэг хоёр бичиг явуулчаал юм уу утсаар ирчээл сууж байгаа юм бол алга байна. Бүх талаас нь ажиллаж байгаа. За энийг бол хариуцлагатайгаар хэлье. Баярлалаа. За Хянгагийн болорч улам сайд хариулна. За манай бас дээд тал нь 17-аас 18 сая толгой мал одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах боломжтой. Тэгэхээр эдийн засгийн ингэж эргэлтэнд оруулаад бүгдийг дотооддоо хэрэглэх боломжгүй. Тийм учраас 50% түүнээс дээшх нь бол гадагшаа экспортод заашгүй гарах юм шаардлагатай. Энийг бол хүмүүс үд ажиг хонгуудэр яам бүхий талдаар дэмжиж тэр түрүүнд нэг шуда хэллээ те. Ковотыг байхгүй болгосон бүх төрлийн махан дээр нэг цохны бодлохоор цахимжуул шуурхаа экспортын шөрл бүх юмыг гаргаж байгаа. Энийг үрдүнч одоо махны экспорт бол өнгөрсөн жилийнхээс 4 дахин нэмэгдсэн. Гэхдээ бид нар бол одоо үнээр хэтрхи зах зээлийн үнээр хатуу оролцож яам бол чадахгүй болов. Өөрөө сайн хэллээ. Батсуур гишүүн махны үнийг тэдэд барьнаа. Тэдээс хойш буулахгүй гэж одоо амламаар байна гэж тэгж амлахгүй. Удаан сайд ноодор үнийг 100 мянга төгрөгөөс дээшээр авна гэдэг утдаг. Тэр шиг зах зээлийн үнд бол төр хэтрхи оролцох нь бол өөрө утгахгүй гэдгийг хэлье. Харин бүхэл борлуулах, экспортлох ийм боломжийг хангаж ажиллана. Мөн одоо хүн сүд ажиг хөнгүүлтрийн яам бол хуучин хоёр ашиг сонирхлын дунд байсан. Нэг нь болохоор үндсэн манай малчид хөдөө орон нутгийнхныхаа эдийн засгийг шалгахчлах, махны үнийг үнэтэй болгох ийм сонирхол яамны үндсэн сонирхол байдаг. Мал махны үнийг. Гэтэл хүн сүд ажиг хөнгүүлтрийн яам дээр нийслэлийг хямд махаар ханг нөөцийн махыг бэлтгэх гэдэг ийм үүрэгтэй явж ирсэн. Бид 24 оны 1 сарын 1-ээс
хүнсүүд аж ахуйн гүйлтер ям нийслэлийн махны тэр нөөцийн мах бэлтгэх үүргийг хүлээхгүй нийслэлийн засгийн газрын тогтоол шилжүүлсэн. Тэр бол нийслэлийн одоо үүрэг. Ягдгүй нийслэлт нь одоо бүх зойр нь байна, худалдааны сүлжээ нь байна, нийслэлийн аж ахуйн нэгжүүд компаниуд авч байна. Тэгэхээр энэ хүнсүүд аж ахуйн гүйлтер яманд үндсэн одоо хөдөө орон нутгийнхаа малчдын одоо мал махыг үнэтэй байлгах экспортод үн цэнтэй гарах энэ тал дээр бодлого болгон альж байгаа гэдэг бас хэлъя. За баярлалаа. За Жамбын Батсүр гүшүүн тодруулжсан. За 20 доллар янз бүрийн тайлбар сонсомооргүй байна. Яг энэ сандыг сарын өмнө тавьж ирсэн. Яг ийм тайлбар өгж ирсэн. Сарын дараа байдал нөхцөл хэм болохгүй уламд ордож байна. Дахиад л ийм хариу авч байна. Энд дээр бас анхаарах хэрэгтэй байхаа гэж ингэж бодож байна. За энэ жил л сонгуулийн жил. Та бүхэн ноолорыг хүн өөрөө 60 70 мянгаар тогтцоод байхад нь бид нар 100 мянгаар авнаа гэж хөсөөгөө байхад нь дансанд нь мөнгө н ороод байсан. Тэгэхээр энэ жил одоо бас сонгуулийн жил л дээ. Тэгм болохоор энэ хүмүүсийг ядарч өдрөдөрж яхад нь жилийнхаа хөдөлмөрийг жалгар руу устгахчихаас өмнө энэ махны үнийг нэг удаа бол барих боломжтой. Өдий төдий их найдаар нь ямар ямар юмд одоо зарцуулагддаг л бүхэн бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр бол онцгой анхаарах хэрэгтэй гэж ингэж. За санал хэллээ багва тус. Гэнтэй хугацаанд тус байсан. 13 цагаас дараагийн дэлгэц үйл уралдаа тэмүүлэн гişүү одон төвөд орох нараа. За тэгээд ямар